Энэ 367 төрлийн бүтээгдэхүүнийг татварыг одоо тэглээд, зарим татварын тодорхой одоо хувийг багасгаад, ингээд энэ бүтээгдэхүүнийх нь 97% нь манай салбарынх байгаа. Өөрөөр хэлбэл, хөнгөн үйлдвэрийн салбарын хамгийн олон байгаа. Ноос ноолууран бүтээгдэхүүн те, арь ширэн бүтээгдэхүүн гээд, тэгээд энийг одоо Монголд ашигтай болгохын тулд дотоодын аж ахуйн нэгжүүдэд төр бодлогоор маш сайн дэмжиж, өрсөлдөх чадварыг сайжруулж өгөх хэрэгтэй байгаа. За, энэ хүрээндээ бол мэдээж одоо хөнгөлөлттэй зээл, татварын хөнгөлөлт, дэд үтсийн дэмжлэг, экспортод гарахад нь дэмжлэг үзүүлэх гээд. За, үүнээс гадна төрөөс хийх одоо хоёр дахь том зүйл бол одоо тарифын одоо энэ хөнгөлөлтөөс гадна тарифын бус буюу энэ хоёр улсын хооронд одоо харилцан нөгөө итгэмжлэл лабораторийн дүн, за харилцан одоо стандартын нийцлүүдийг хангах ажлуудыг маш сайн зохион байгуулах хэрэгтэй. За, энэ дээр зөвхөн ингээд төр одоо хэрэгжүүлэхээсээ гадна хувийн хэвшлүүдийг ийм нэгдсэн нэг ойлголтонд хүрэх нь хамгийн чухал байгаа. Тийм учраас төрийн энэ айлчлалд бол энэ удаагийн их хурлын даргын айлчлалд бол 70 гаруй аж ахуйн нэгж ирсэн байгаа. А цаашдаа бол энэ аж ахуйн нэгжүүдийн хоорондын хамтын ажиллагааг маш сайн сайжруулах нэг, хоёрдугаар бид Оросын холбооны улсын одоо Монголтой хил залгаа болон бусад томоохон хотуудад Монгол улсын бараа хүрээлүү сурталчилсан ийм үзэсгэлэнг бол тогтмол зохион байгуулах ийм төлөвлөгөө гаргаж байгаа. Ингэж энэ зах зээл дээр таниулж өгөх нь чухал байгаа.